За бидний гурлаа тоглол ална гэж найдаж байсан Philadelphia 76ers маань Memphis Grizzlies тоглосон байгаа. За тэгээд тэр тоглолтын дээр Paul George дахиад гинтэд гараа авчихсан. Энэ хүнээс гинтл холдно гэж юу нь бол байхгүй юм шиг байна. Ирээл шууд гинтчихлээ. За тэгээд Embiid-ийн тэр free throw нь бүр яг яа гэдэг юм бэ тий. Энэ одоо бүр signature free throw боллоо. Тэгээ бүксөө оролдож байгаа шиддэг тий. Тэгээ бүр хүмүүс ингээ шоолж болоод байгаа байхгүй тий. Уг нь бол одоо ингээ цаасан дээр бичигсээр харахад уг нь контендер баг байгаа байхгүй тий. MVP байна уу байна тий. Туршлага байна уу байна. Одоо залуу тоглогч байна уу байна тий. Бүгд байна. Гисэн идэв штэ Philadelphia хожихгүй байна. NBA хамгийн муу баг болчлоо. Яах ёстой юм болоо. Гэтэ зүгээр тэдэнд энэ залуу байгаа. Энэ бол цэвэр scam тэхүү. Цэвэр scam. За тий Cavs хинэж мэдэхгүй 5 залуутай тоглоод 16 дахь хожлоо авчиадсан. Энийн талаар нэг дэлгэрэнгүй яриад их малга. Тэгээ хинэж мэдэхгүй 5 залуу байсан. Тэгээд Pelicans-ийг гарын 5 байгаагүй. Тэгээ хамгийн өндөр цалинтай талбай дээрээс тоглогч нь тэдний rookie тоглогч байсан. За Яанасын чирэлтэн доор Milwaukee дахиад нэг хожил авч чадсан. Тэгээ хожоод энэ болж байна. Мондөг. За тэгээ миний өмнөх бичлэгийг сонссон уу үгүй юу? Isaiah Hartenstein ирсэн. Тэгээ ирснээр энэ л OKC-гийн самбарт орох үзүүлэлтүүд бүгд ирс ихсэн. Тэгээд залуу минь мондөг байна. Эхнээсээ төвд нь ирж байна. Хожлын үүд нэгдэж байна. Тэгээ. За манай Knicks-ийн big дуу маань нийлээд 70 оноо авчихсан. Brunson 36 тэгээд Cat 34 оноо авсан. За тэгээ Suns-аас ер нь бол энэ хоёрыг зогсоох адуус чарагдаагүй. Тэгээ KD байхгүй болооч тэр юм уу тий. Тэгээ KD ирвэл бас өөр л байх л та. Гэтэ бас амар шиг тоглож байна. Тэ. Тэгээ эдрийн ах юм хэлдэг ер нь Шарлот заал авдаг. Тэгээд Ламелог нөгөө заалаа олцоод эсвэл нөгөө зааландаа арай их мөнгө гаргаснаа нөгөө нэг азарлаад байдаг гавьд байдаг шүү дээ нөгөө нэг. Аль бөмбөгөө наашин өдөргөл тэ. Яг тэр шиг л тоглолтыг юм шиг байлээ. Тэгээ энэ одоо яадаг шидэлтийн тэ зүгээр паслаад явах боломжтой шидэлтэн дээр зүгээр Ламелог зүгээрээ гэлтэй шидэж байгаа байхгүй слайм юм аа. За тэгээ ганц Ламело заал аваагүй Brandon Miller-оос хамт юм заал авалцсан. Тэгээд Brandon Miller 8 удаа 3-аас хийсэн. За тэгээ Detroit-ыг бол уссаа. Тэ. За манай хамгаалтын бурхан тэнгэр Магтанес манай аавуутай Scott-ыг постуудад амжсан байгаа. Тэ. Хөөрхөн амтнууд яаж байгаа юм бэ? Очоо ингэ тохиолж байгаа байхгүй. You know they got KD but we got Jaden McDaniels. За тэд нь гэхдээ Rudy Gobert гэдэг том хар болж байгаа их эсэргүүцэгч те. Тэгээ ингээд Julius Randle ингээд паслахгүй нэгээд доор 3 секунд зогсоод ингээд бараг хэрэгээр ч юм уу хаашаа. Ингээ violation авчаа. Тэгээ тэрэнд нь айд дургу өрөөд очоод Rudy Gobert-ээс жоохон загнаа тамцсан. Тэгээд одоо эдний chemistry бол ингээ унаад байна. Өмнө жил бол маш гоё байсан. Тэгээ одоо яах ч ёстой. Гэхдээ доор mismatch үүссэн байсан л да. Бас Rudy-г бас буруудах хэцүү. За тэгээд дараагийн баг бол Lakers. Тэгээд AD 2 free throw алдаа. Тэгээд түүнийг нь шийтгээд Franz Wagner 3-аас deep 3 хийгээд тэгээд хоцсон байгаа. За тэгээд Банкеро байхгүй. Гэхдээ Орландо хоцсоор л байна. Тэгээд энэ бүгд Franz Wagner гэдэг залуутай бол 100% хамааралтай. Тэгээд Lakers шинэ төв хайж байгаа сурагтай байсан. Тэгээд солилцооны цог хаагдаас өмнө төвөө олчвол өрсөлдөөнд илүү хүчтэй байх магадaltaй харагдчихлээ. Тэгээ тэр одоо өрсөлдөөнд нь Dwight Howard хүртэл явагдчихлээ. Өрсөлдөг нь. Тийм. Төв хийж байгаад нь Dwight Howard яригдчихлээ. За тэгээ Sixers Paul George Embiid-гүү дахиад нэг хожлыг авчихлаа. Тэгээ тэдний rookie бол бүр үнэхээр сайн тоглож байна. 30 оноо авчихсан. Тэгээ өөр үед бол би амар их онцлоод байгаа. Тэгээ угаасаа амар онцлуулахар зүйл хийгээд байгаа. Тэгээ талбай дээр хүртэл би энэ жилийн rookie of the year авна гэдээ хүртэл өрлөө тамдсан. Тэгээд үнэхээр Paul George Embiid хэрэггүй юм уу тий. За тэгээ өчтөр Tatum 10-аас 0 гэж шийдсэн. Гэтэ Boston хожчихсан. Тэгээд үерээд. За би бол амар баяртай байна. Яа тэгвэл одоо Warriors-с миний хамгийн дуртай тоглогч бол Andrew Wiggins. Тэгээ Andrew Wiggins бол энэ үлэлд маш сайн тоглож байгаа. Тэгээд Warriors-ыг зүгээр хөөсрөл гэж хараадсан хүмүүс тэлэхэд тэд нэлийн амжилт үзүүлж магадгүй шүү нэрээ. Би бол тэгж харж байгаа. Тэгээ Warriors бол үнэхээр сайн тоглож байна. Wiggins хүртэл ингэж тоглоод ингэж хамгаалаад тэгээ ингэж гурааштай байх юм бол тэгээ Warriors бол амжилт үзүүлж магадгүй. За Portland бас Cooper Flag-ийн эсрэг одоо танкерж байгаа багуудын нэг. Тэгээ Jalen Green бол угаасаа үнэхээр үзүүштэй тоглож төгөө. Тэгээ бас үзүүштэй тоглолтоо үзүүлээд тэгээд Portland-ыг хоцчихсон. Саяны тоглолтыг харсан биз? Амар уус. God damn guys. Яанс дахиад нэг triple double хийчихлээ.
Тэгээд энэ гай бол угаасаа сакс болох гэж төрсөн юм байна уу? Биеийн өвгдөлтэй. Тэгээд сүүлд бүр ассист өгөөд эхэлчихлээ. Өгөөд эхэлсэн л байсан л да. Гэтэ бүр ингээд тогтмол трипл А бол бараг хийдэг болчлоо. Тэгээд өнөөдөр Танасис бас ирээд үзсэн байсан. Тэгээд Танасис байсан бол Милоки ингэж муу эхлэхгүй л дээ. Манай гөвд бол угаасаа. Тэгээд garbage time бэлтгэж байгаа юм чи бусд нь Танасис тоглох гэж одоо тэгээ сайн тоглоод гэж явдаг байсан. Тэгээд Танасис явцсан болохоор garbage time гаргаж чадахгүй байгаа гэж. За тэр ч яг Янс бол амар. За тэгээ Нажи Маршлыг авчирсан шалтгаан ч бол энэ шүү дээ те. Лукаг байхгүй үед бага хожуулах гэж гэхгүй. Тэгээ Нажи Маршл бол угаасаа хамгаалалт тавтлан хуулийн дээр нь сайн тоглогч. Тэгээ Лукаг байхгүй дахиад нэг хожлоо авлаа. Тэгээд Клей энэ тоглолтын дээр бол жоохон таарахын тоглосон. Гэхдээ хамгаалтан дээр бол дэжгүй байсан. Тэгээд би хэдэн хоног яагаад бичлэг оруулахгүй байсан бэ гэхээр халуураад тэгээ 2 хоног босч чадаагүй. Тэгээд тиймэрхүүл байлаа. Тэгээд бас бичлэгээ хийх гээд жоохон чанаргүй хурдан бичлэг хийх гээд оролдчихлоо. Гэтэ зүгээрээ тэгээд сүүлийн үед NBA иймэрхүү зүйлс боллоо. Тэгээд одоо цаг алдалгүй одоо яг хийнэ. Амлаж байна. За тэгээ баяр та.